Би Бээжин дэх Хятадын зөрчил урлагийн төв академийн магистрант докторантуудын бүтээлийн үзэсгэлэнд ирээд байна. Төгсөх улирлын энэхүү үзэсгэлэнд хятад зураг, тосон будгын зураг, баримал, гэрэл зураг, үйлдлийн урлагийн бүтээл гэх мэтчлэн 500 төгсөгчийн 3000 гаруй бүтээл дэлгэгдэж байна. За, одоо би энэ сургуульд сурж байгаа. Одоо мөн Хятадын төв урлагийн академид сурж байгаа. Монгол улсын Манал завтайгаа уулзаад байна. Тэгээд бас Манал зав маань энэ сургуульд ямар чиглэлээр сурж байгааг нь танилцуулна. За, би одоо докторийн 1-р курст сурж байгаа. Уран зургийн тэнхимд орчин үеийн contemporary уран зургийн судалгаа, үзэл санаа гэсэн чиглэлээр судалгаа хийж байгаа. За, тэгээд энэ үзэсгэлэнд түрүү 3 жилүүдийнх нь ирж сонирхож ирсэн байх аа. Тэгээ өнөө жилийнх нь ирж үзсэн үү? За, өнөөдөр орж ирээд үзээд байж байна. Тийм. Тэгээд ерөнхийд нь ингээ харахад өмнөх жилүүдээсээ илүү бүр орчин үеийн чиг хандлага руугаа түлхүү болсон байна. Оюутнууд ер нь л манай академи сайн л даа, жил жилийн төгсөгчд нь маш сайн төгсдөг. За, энэ зургийг Өвөр Монголын оюутан бүтээлээ гэж байна. Тийм, энэ Үжэн гээд залуугийн бүтээл. Кисрийн туужаас сэдвэлсэн юм бүтээл лээ. Тэгээд нөө энэ чинь ханын зургийн чиглэлд харьяалагдана. Тэгээд керамикаар хийсэн надад таалагдсан. Миний өөрийн нэг бүтээлийн чиглэл уран зургаараа төгссөн. Тэгээд уран зургаасаа гадна бас инсталляц, ленд арт гээд хэд хэдэн чиглэлийг ингээ хамраад ер нь бүтээлүүдээ суурилдаг та. Манай сургууль чинь ер нь Хятадаа төдийгүй Азидаа ер нь нэлээд дээгүүр ордог сургууль. Тийм. Тэгээд тэнхим болгон одоо уран зургийн тэнхим, бар зургийн тэнхим, баримлынх гээд ингээд тэнхимд бас бүр дотроо ингээд бас хуваагддаг. Ер нь нэг хоёр дахь курстээ бол яг үндсэн одоо суурь мэдлэгүүдээ бүх урлагууд олж заадаг л да. Тэгээд яг төгсөх болоод яг бүтээлийн чиглэлийг бариад ирэхээр ингээд классик уу, абстракт уу гээд яг ингээд ялгараад эхэлдэг байхгүй.